Тэр чинь 2012 онд би ахын эхнэрээ эмнэлэгт ажиллаж байхад нэрэд утаараа танилцсангууд ирж ирсэн. Ирж танилцаал шууд тий. Тэгж л танилцсан та. Аа тэгэл ажилдаа байсан би дуудаж уулзж байгаа. Уулзаал. Тэгэл ер нь танилцсан шүү дээ. Тэрнээс хойш. Тэг одоо яах вэ? Нөгөө утассаар ярьчихсан хүн чинь байна гэдэг ч юм уу тий. Тэгэл яаж тэгэл ер нь үе ихийг хэлгийч гоо ер нь ярьцсан бараг л уцаар ер нь ярьцсан байсан шүү дээ. Тэгэл ер нь уулзаал ярилцж байгаа болыг гэсэн тэгэл уулзаж ярилцаал тэгээ шийдсэн даа. Хосуул чивит хоёроо олон хойд орсон ч удаал байн. Ер нь их зугаал лах дуртай ийшээд ишээх цуг хамт явах дуртай байсан да тий зугаалч эвдэж уулцсан таван хааны ер нь бол гоё мэдрэмт төржсэн одоо яг анх ап болж байгаа гэж бодож байгаа болохоор ер нь анхны гоё санагдчихсан л да охинтой боллоо гэж хэлэхэд ер тэгээд сайхан санагдчихсан чивит хоёроо Энлийн хүний нөхөр ахт ер нь тэгээд жоохон ар гэртэл ер нь жоохон хариуцлагатай л баймар юм бол гэж боддог юм да. Ер нь ямар нэгэн байдлаар одоо ийшээ тийшээ энэ тээ халдвар дэндээ тэрэгэл одоо ийшээ тийшээ явлаа гэхэд ар гэрэл авч явах. Маш их баярлаж явдаг шүү. Өөр чинь ер нь бол тэгээд ер нь баян тий хайртай шүү гэд нэг цаах цахаас жоо хилдэг гэсэн яг сэтгэлээсээ тий гоё чамд хайртай шүү л гэж хэлээ та. Баярлаж маш их баярлаж явдаг шүү. Өдөр зэрэгтэй бас ханичл болж толж байгаа. Баярлаж явдаг та. Чивит хоёроо би бинзэгсэ хараагаа би